Юли Клевер 1850 оны 1 сарын 19-нд Дербтэд төржээ. Юлигийн эцэг хими магистр мал эмнэлгийн дээд сургуульд багшилдаг байсан. 1868 онд Клевер анх удаа Аахен баахын зургийг хуулбарлан зорсон. Клевер дунд сургуулаа төгсөөд Петербург явлаа. Тэнд эцэг эхийнхээ шахалтаар уран сайхны академийн уран барилгын ангид орсон юм. Түүний сурсан жилүүд академийн хананд үрд үлджээ. Гэвч уран барилга залуу зураачийн сонирхлыг татаагүй юм. Тиймээс жилийн дараа Клевер сургуулийнхаа зөвлөлд түүнийг байгалийн зургийн анги руу шилжүүлж өгөхийг хүссэнд залуу хүүгийн хүсэлтийг биелүүлж тэрээр 1870 оноос байгалийн уран зургийн профессор Воробьевийн шав болжээ. Гэвч уран зургийн академик сургалт зураачид тэртэ болж эхэллээ. Хичээлүүд нь уйдгартай, онлайн курсууд нь хэрэггүй мэт санагдах болсон байна. Эрч хүчтэй авьяастаг Клевер эд агуурсын судалбар зургаараа их бага мөнгө медалууд авч байсан ч дахин академиас явахар шийдсэн. 1874 онд Петербургийн уран сайхныг дэлгэрүүлэх нийгэмлэгийн ханад тусгай үзэсгэлэн зохион байгууллаа. Тэрээр уг нийгэмлэгээс 1875 онд эзэнгүй парк зургаар, 1876 онд хагалсан талбай дээрх анхны цас зургаараа шагнал авсан. Клевер 1876 онд гаргасан 2 дахь тусгай үзэсгэлэндээ 10 зураг, 30 судалбар зураг тавьжээ. Бүгд л зураач Клеверийн авьяас бэлгийг шагширч уран зургийн ховын галерей, салонуудад түүний тухай ярьж байлаа. 3 дугаар Александр хусны зургийг нь авсан. Ингэж түүний зургийг хаан худалдаж авсан нь зураачийг дээш алгах нэг шат болсон бөгөөд түүний хувь заяаг агшин зуртал өөрчилсөн. Уран сайхны академи Клеверт бүглүү зургаар нь профессор цол хүртээж өөрийн барилгадаа түүнд байр урлан гаргаж өгсөн юм. Тэр үед зураач ганц бие биш байсан бөгөөд өөрийн байрандаа залуу эхнэртэйгээ хамт нүүж ирсэн. Зураач 31 нас хүрэхдээ тэр үед байгалийн зураачийн хувьд боломжтой байсан бүх зүйлд хүрсэн байлаа. Баян хүмүүсийн хувьд Клеверийн зураггүй байх нь тэнэг хэрэг гэж үздэг цаг үе ирж түүний бүтээлүүдийг бүх орос заяар мэддэг, хайрладаг байсан ба зургийн хуулбарууд нь ч бас маш их гүйлгээтэй байсан. Германд хэдэн жилийг өнгөрүүлж үзэсгэлэнч гаргаж байсан тэрээр гэр бүлийн хамтаар 1915 онд Орос руу эргэж ирсэн. Сүүлийн жилүүдээ Петроградад амьдарч уран сайхны дунд сургуульд багшилж байгаад 1917 оны хувьсгалын дараа түүнийг бусдын адил Куинчи нэрэмжит зураачдын нийгэмлэг төвшсөн.